Өө Сиси, би хоолоо edit хий та. За, сайн байцгаана уу? Шинэ бичлэгтэй давтан морил. Яа. Бүхэл бүтэн 5 6 сар бичлэг оруулаагүй байна. Уучлаарай. Гэхдээ одоо надад 5 6 сарын хугацаанд маш их бичлэг ингээ нөөцлөсөн байсан. Тэгээ ерөөсөө янзалж чадахгүй яваад байсан байхгүй юу? Тэгээд одоо л байнга гоё бичлэг орно. Аа, гэхдээ дандаа өвлийг санагдуулам, засыг эргэн дурсах уу, тиймэрхүү бичлэгүүд байгаа заа юу. Дандаа өвлийн бичлэгүүд. Тэгээ ямар хамаа ах вэ гэ оруулчихъя. Тэгээд ямар ч гэсэн бичлэгтэй минь хамт байгаарай. Надтай хамт байгаарай. CCD ч бас хамт байгаарай. Бид хоёртой хамт байгаарай. За. Бичлэгтээ ордоо. Дараа нь тоглоё. Дөрөвгүй ч өгөөч. Өгөөч, өгөөч, өгөөч. Танд ямар ч Авахгүй чамайг. Авахгүй чамайг. Танд зөвхөн Тоглохгүй тэ бөмбөгөө тэ өгөөч. Тэ тавиач тэ. Гоё энэ бөмбөгтэй. Хаач чи нэг тайван байхгүй мэн дөө. Тэр хараа. Таныг ажилдаа гавьяа Бадаг бадаг бадаг. Бадаг бадаг бадаг. Улам өндөр болж мэдлээ. Та тэрийг давж Өө тэр. Жамээ. Аа, тэр бөмбөг хаяж чинь тэр хараа. Ав, бөмбөгийг авцаа. Хуураад авцсан. За нэг. За өгөөч дээ. Яана тайван суулгахгүй нэ. Галын чаашээч. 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 Үгүй, тэр биш. Та тэр бүхний Таахгүй чамайг. Би таахгүй чамайг. тэргээр давах Хөөлөх юм уу да? Ваа. Ваа. Тэр хараа ганцаараа тоглоод байна тэр хараа. Юутай тоглоод байгаа ганцаараа? Хөөрхий. Юу юм хайгаад байгаа юм уу? Ваа та та. Хойс. Хөөрхөн штэ. Хөөе, тэр хөөрхөн юм биш ш. Нааш нэг хардаа. Шиш нэг нааш харчих. Аа, хөөрхөн штэ. За, манайхаа мэдээж ойлгомжтой. Сав дараа, лайк дараад хажууд нь байдаг хонхоо дарахаа мартуузай. Энэ ингээ өнгөрсөн өвлийн хийсэн бичлэг. Одоо л оруулж. За, үргэлжлүүлээд үзэцгээе. За, CC бит хоёр заснаар гарав. Гоё л ах шиг. Энэ одоо хоёр дахь удаага амьдралдаа хоёр дахь удаага засарч байгаа шүү дээ. За, наашир CC. Йоо. Сая тэнд баац. CC наашаа ганц харчаач дээ. Оо, дутуу баацсан байсан юм хайшин. Ваа. Хөөл хийши. Аваад нислээ намайг. Йоо ёо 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 ёо. Хөөй. Зүгээр томоодоо явчаач. Гоё ягаахта цас үзье. Ваа. Нэшир сиси. Хөөй, наашаа нэг харчих. Хөөй, наашаа нэг харчих. Шиши бүр таарчих нэр. Одоо өвөр дээр гараад налтцсан. Одоо орохоос би хөөлхөн мааж тийм. Энэ цаснаар гараад гоё юм уу? Хай тий тий. Зөндөө гүйлээ зүхэр. Ба тий тий. Шиши ханин, шиши ханин, хуй. Хуй, шиши ханин тэ нэш харч. Нэш хараа чи. Увшинд орчлоо. Тэр чичрээд энэ гис гис гатаахгүй л. Яг усанд орчлоо. Яг үсээ гатаагаад яг үлээ ойлаа. Хм? Үсээ гатаа наах үлээ үсээ шамнуулна тийм ээ. Өндөр байж байж арч дуусаагүй. Сиси ямар хөөрхөн тэдгийн яг сэрлээ ёо ёо ёо. Яаж хөөрхөн юм бэ тэр. Оо сэрцэн. Сэрцэн хэвтээд. Онта та та та. Гатаагаараа зөндөө тоглолцсон ядарсан юм билээ. Хөөрхөн огоо. Хөл мөл ой тэр хараа татхан чи. Хөл мөлийн хараа. Өө тэр хараа. Ямар түнд. Та нар тэгээд сонин бичлэгээ үзэж ерөөсөө сав дарахгүй лайк дарахгүй. Лайк дараа сав дараад өгөөрэй. За, энэ өнгөрсөн жилийн 10 сарын хойлын үүний өдөр гэр бүлээрээ кино үзэж тоглож өнгөрөөсөн өдөр байхгүй юу? Тэгээ энэ бичлэгээ ч одоо л оруулж байна. Хай гэж. Аав ээж бид дөрөв дөрвүүлээ кино үзэх чинь хэлгүй юм хоёрыг. Яа. Би зураг авах. Тэгээ тэг зургийг дарж өгье. Өөрөөсөө ийм өндөр дүнтэй ах гэж. Аав ээж бидэн дөрөв нь болд чинь. Кино үзнэ. Гэхдээ үнэхээр гоё байсан. Энэ чимэглэл мэмэглэл нь үнэхээр гайхалтай болж чадсан байсан. Гоё өдөр өнгөрсөн шүү. Аав ийм юманд суугаад тэг гараа тас атгачихсан тэг байж байгааг нараа. Энэ замаар явж. За, агаар дээр хөрс галзуу болгон дээр суусан юм шиг байна да. Аа. Улаана. Ямар байна аа? Гоё юм уу? За за за. Чи юу ах юм шүү. Гариг ертөнцийн тэр нөгөө байдаг байдаг юм юм шүү. Зураг бишээ бичлэг. Би жоох урсж, улаанаа жоох урсж. Би нэр өглөө ажил руугаа явж байгаад ийм хөөрхөн гоё зүйл хараад тэгээ бичлэг хийж авсан юм шиг байна. Одоо сайн санахгүй байна өө. Яасан хөөрхөн юм бэ? Дагасаар байгаад хажууд хүрээд ирэх юм. Аймар хөөрхөн. Аймар царайлаг нараа. Ямар үйлдвэрийн нохой юм нааш арчиж. Хөөй. Нааш энийг арч. Ийм царайлаг нохой. Санааш даг дагаж хажууд хүрээд ирдэг нац. Гэнэ. Арын муухай юмнууд иддэг. За, мэдээллийн UDN цэгнээс Монгол Улсын 25-ны төсвийн Би шинэ эзлэн баталсан төсөв батлагдахдаа зэрэгцэн ирэх 12 сард Яа. тодотгол хийх асуудал яригдж эхэлж байгаа. iPhone 15. Тойрогтоо бясалгалын үйлдвэр барина гэж байгаа хүн яаж 15. Тэгээд Шилэн налтын наагаагүй яах юм бэ болоо буцаана. Тэгээд юу яаш вэ? Төрсөн өдөр 10 жилээ төгсөж байгаа. Бүх юмны чинь төгсөж байгаа ингээд бэлэг чинь шүү за. За, баярлалаа. За, ээж аавдаа юу гэмээр юм чи? Харж баярлалаа. За. Ач нь мартахгүй. Аа. Тэгээл эхний нэвтрүүлэг маань эхний дугаар маань гээл шөнөжин сууж монтажийг хийгээл эвлүүлгийг хийж идэл ажил дээр ингээ ганцаар үлдсэн байдаг юм. За, миний анхны нэвтрүүлэг гарч ийн тэнд. 10:40-өөс гарч эхэлж байгаа юм байна. За, манайхаа бичлэгээ үргэлжлүүлэн үзэхийг хүсвэл сав дараад лайк дараад хонхоо дарахаа мартуузай. Октоудаа хэлье. Манай геймигийн нөгөө бараг л аймшгийн киног заяа ямар нэгэн залуу чамайг хамт үзье гээд урилга хэлэх юм бол заавал үзээрэй. Өөртөө таалагддаг эсвэл гоё ангийнхаа зүгээр найзаараа ч юм уу тэрээ ч юм уу. Энэ киног бүгдээрээ үзэцгээе. Хэн нэгэн үгүй гэж хэлэх юм бол битгий хэлнэ. Ач таалан донтож байгаа ааш. Унтжаахтан сэрээчний маань. Цөм өшөөж тогтооно оройн 12. Ядарч юм да нүү шингэж ядраад байгаа юм бэ чи ой ой ой. Би яах вэ?. Тэгэхээр Сисиг хар даа. Энэ арай ингээ нуугдсан. Хөөе нааш юм энд ингээ хоолоо идсэн. Тэгээд тэнд ороод нуугдсан. Юу хийж хэвтэн бэ, Сиси? Миний өөлөн тэр хоёр хөөрхөн нүдийг нь хараад байгаа. Ваа нэ шайханд нь. Ой. За нэш Сиси нэш. Ирэхгүй юм уу? Гомдсон юм уу? Яг яатсан? Хөөе. Зуулзах минь дээ, зуулзах минь. Та нар маань онцгой амралт гэдэг нэвтрүүлгийг үзсэн бол би нэг оролцогчтойгоо таарсан байдгийн. За, энэ юу гитар митар болоо явчих, бөмбөр бөмбөр болоо явчих гэж бодож байвал энэ бол манай хичээлийн дараа нэвтрүүлгийн дараагийн шинэ оролцогч байсан хүүхэд манай амьд хөгжим тоглодог охин. Тэгээд энэнээсээ бага зэрэг бас тэмдэглэл болог гээд бичлэгийг оруулчихъя. Энд ингээд мөсний тэмцээн болох гээд мөсөн урлагийн тэгээд энэ цэцэрлэг хүрээлэн дээр ингээд юу яаж байгаа юм бэ? Урлалаа ингэж хийж байгаа юм байна. Нэвтрүүлгийн зурагтай явж гинөө. Тэгээд яг ийм гоё мөчтөр таарчлаа манай зураг. Өө, харагдаж гин үү? Энэ гэхдээ үнэхээр сонирхолтой зураг авалттай өдөр байсан. Өөрөөсөө үзэж харж байгаагүй сонирхолтой зүйлсээ мэдсэн. Тэгээ ийм гоё өвөл болгон ер нь ийм гоё сонирхолтой мөсөн урлалын ийм тэмцээн уралдаанууд болдгийм билээ шүү. Тэгээ манайхан сонирхоорой. За, энэ өвөл. Би яагаад ч ийм гадаах байгалийн зураг оруулах маш их дуртай. Бичлэг хийх дуртай, зураг авах дуртай. Тэгээд ингээд яагаад ч YouTube-ийн маань бичлэгэн дээр дандаа нэг иймэрхүү бичлэгүүд орж байдаг. Ер нь сонин шүү. Ганцхан чипс үлдсэн ингээд энэ Сисиний ширтэ. Чипс идэх гээ хараад байгаа юм тий. Чи яасан хөөрхий? Чипс өгч болохгүй шүү дээ чамд. Монголд анх удаагаа Чипс идэн ингээд штэ Сиси чинь. Тэгэхээр хөөрхөн нүдээ гаргач. Нийлүүлэгч контент дамжуул. Тэр би хэлээгүй юу? Гэхдээ манай энэ гэрийн цонхноос яаж юм тэнгэр маш гоё харагддгийм бэ л да. Тэгэл би өөрөө эрхгүй утсаа барьж аваад бичлэг хийгээ явчихдаг юм байна л да. За, тэгтээ явах тэ бас гоё харагдчих юм чи YouTube-ийнхаа бичлэгт оруулч хасаад явах. За, манайхаан зарын чанартай нэг юм хэлье. Үзэж байгаа бол та лайк дараа, саб дараад хажууд хонхыг дарчаарай. Нээрээ би ингээд шинэ зүйл сурч эхэлсэн гэд боддоо 2 3 сар явсан байх шүү. Волейболын секцэнд явж байгаа, өөрийгөө хөгжүүлэхийн тулд волейболд ер нь их дуртай. Тийм болохоор өөрийгөө зориглоод явж эхэлсэн. За, энэ бол хичээлийн дараагийн шинэ дугаар зураг авалтанд явж байгаа. Би өөрөө энэ нэвтрүүлгийнхаа найруулагчийг хийдэг байхгүй юу. Тэгээд мэдэхгүй чадахгүй маш их гарсан ийм олон дугаарын хажууд. Тэгээд би бага багаар суралцаал явж байгаа. Тэгээд өдөр ирэх тусам сайжирж байгаадаа үнэхээр их баярлж байгаа. За, бичлэгтэй минь хамт байсанд баярлалаа. Энэ хүрээд дуусаж чинь. Тэгээ хамт байсанд баярлалаа. Тэгээ баяртай. Хөөе Сиси. Бичлэгэнд орчихолтой чи. Хөөе. Энэ аймар их зантай намайг тоохгүй тэний одох юм. За, тэгэхдээ дараагийн бичлэгтээ харуулъя заа юу. Пока..